Сайн байцгаана уу их мэддэг үзэгчтэй. Хэрэгтэй хамтдаа ярилцаж Чингүс Сөөхтэн подкаст юм а. Шинэхэн дугаар эхэлж байна. Энэ дугаарын зочноор нийслэлийн хүүхдийн холбооны тэргүүн нийслэлийн 2020 оны манлайлагч хүүхэд ийм эрхэм хүндэт хүн хөрөлцөн ирсэн байна. За манай Чингүс подкастын маань ингээ урилгыг хүлээн авч ингээ хөрөлцөн ирсэнд маш их баярлаа. Мөн урьж оролцсонд баярлалаа. Үжи ихчээ та гоё өөрийгөө гоё дэлгэрэнгүй те үзэгч хүүхдүүдэд надад танилцуулаач. За намайг Үжин гэдэг ган болтын Үжин Америк Монголын хамтарсан шилдэг бүрэн дунд сургуулийн 12 дугаар ангийн сурагч. За тэгээд нийслэлийн хүүхдийн холбооны тэргүүн. Тэгээ 2020 оны Нэгдсэн үндэсний байгууллагын Харт амх гэмт хэрэгтэй тэмцэх газрын одоо өсвөрийн төлөөлөгч болж ажилласан байгаа. Ийм хүн байна. Маш гоё дэлгэрэнгүй танилцуулж чадлаа. Өнөөдөр ийм баг хүүхдийн холбооны ерөнхийлөгч гэж хэлж болох хүнтэй ингээ ярилцж байгаа. Тэгээд маш хэрэгтэй гоё подкаст болно гэж бодож байна. За тэгээд эхний асуултуудаас гоё асуухыг хүсэж байгаа зүйл асуу. Нийслэлийн одоо хүүхдийн холбооны тэргүүн одоо болоход одоо яаж болдгийг ер нь нийслэлийн хүүхдийн холбооны тэргүүн болохын тулд юу хийх хэрэгтэй байдаг вэ? Яг ямар замыг туулж те эхлээ гишүүн болох уу? Яг яадаг вэ? За ер нь бол эхлээд нийслэлийн хүүхдийн холбоонд орохын өмнө болохоор сурагчид гэж байгаа, сургууль гэж байгаа. Тэгээд сургуулийн сурагчдын өөрсдөө удирдах зөвлөл гэж байгаа. Ер нь бол хүүхдүүд сөөүз гэдгийг нь сайн мэддэг. Тэгээд сөөүзийн тэргүүд байгаа. Одоо нэг сургуулийн сөөүзийн тэргүүн байлаа гэж бодъё. Тэр нь болохоор тухайн дүүргийнхаа хүүхдийн холбооны гишүүнээр элсэж ордог. Тэгээд цаашлаад дүүргийн хүүхдийн холбооны тэргүүн болсон тохиолдолд нийслэлийн хүүхдийн холбооны гишүүн болж бас дэвшиж орно. Тэгээд тэр гишүүд дундаасаа тэргүүнээр бол сонгогддог байгаа. Ер нь бол нийслэлийн хүүхдийн холбоо нь маш нэлээд тийм шат дараатай томоохон байгууллагууд байгаа. Маш олон зүйлийг эхлээд сургуулаасаа тэгээд дүүргийн гишүүн дүүргээс ингээд олон зүйлийг давж иж. Тэгвэл нийслэлийн хүүхдийн ингээд холбоо нь яг ямар үүрэгтэй яг юу хийдэг хүмүүсүүд байдаг вэ? За нийслэлийн хүүхдийн холбоо нь ерөнхий яг гол хийх ёстой чиг үүргийн үйл ажиллагаа нь гэх юм бол Монгол улсад амьдарч байгаа 1.2 сая хүүхдийн төлөөлөл болж тэдний дуу хоолойг нэгтгэж тэгээд сонирхлыг нэгтгэсний үндсэн дээр дээшээгээ одоо эрх баригчдад одоо саналыг нь хургуулах, санал гомдлыг нь бас мэдүүлэх, эргээд тэр хүмүүсээс шийдвэрийг нь одоо хүлээх, нэхэх, тэгээд хүүхдүүдэд тэр шийдвэрүүд хүрж ийн үгүй юу гэдэг дээр бас бага зэрэг хяналт тавьж ажиллах тиймэрхүү үйл ажиллагаануудыг хийдэг. Ерөнхийдөө бол хүүхдүүд одоо төртэй харьцах хамгийн том гүүр нь болж ажилладаг ийм байгууллага байгаа. Тэгэхээр хүүхдэд тулгарч байгаа асуудлыг ингээд хүргэж өгдөг. Тэгэхээр одоо ингээд надад тулгардаг асуудал, хүүхдэд тулгардаг асуудлаа тэгвэл хэн дэлхийн? Тантай уулзаж хэлэх үү? Эсвэл тийм одоо хэлдэг газар гэж байдаг юм уу? Тэнгүү та нар хэлдэг юм уу? Яг яаж одоо? Яг өөртөө тулгамдж байгаа болон эргэн тойрныхоо хүүхдүүдэд тулгамдж байгаа асуудлаа яг дээшээгээ одоо эрх баригчдад юм уу шийдвэр гаргах төвчний хүмүүст хүрэхэд хоёр зам байгаа. Нэгдүгээр болохоор нийслэлийн хүүхдийн холбооны санал хүсэлтийн харьцагт өөрийнхөө санал хүсэлтийг бол хөргүүлж болно. Нөгөөх нь гэх юм бол сургуулийнхаа сөөүз тэгээд тэндээсээ одоо дүүргийн хүүхдийн холбоогоор дамжуулж хүслээ илэрхийлж болно. Тэрийг дүүргийн хүүхдийн холбоонд дангаараа шийдэх боломжгүй бол нийслэлийн хүүхдийн холбоороо бас ингэж асуудлыг уламжилдаг байгаа. Би нэг юм хэлгээд би одоо ингээд тантай ингээд подкастаа ингээд хийн гэдэгтээ яг нийслэлийн хүүхдийн холбоо байдгийг ингээд мэдсэн байхгүй юу. Тэгээд тантай ингээд ярьж байгаа ингээд сургуулаас ингээд байд юм байна. Би тэгээд сургуулаас байдаг гэж юусоо мэддэг байсан. Тэгээд яаж ингээд мэддэг байсан. Тэгээд ер нь яаж одоо ингээд сургуулийнхаа одоо ингээд тэргүүн нолоод ингэж явдیں۔ Эсвэл тэр нь ингээд нууц ингээд яриад идэм үү? Эсвэл хүн болгонд ингээд хэлдэг байх хэрэгтэй юм уу? Надад л би одоо ингээд 8 жил сурахад надад ганц ч тийм мэдээлэл ирж байгааг байхгүй юу? Нийслэлийн хүүхдийн холбооны мэдээлэл бол тэр бүр хүүхдүүдэд байгаад байдгүй. Энэ л болохоор бас бидний дутагдaltaй тал гэж ойлгож байгаа. Энэ дээр бас нэлээд бид нэр ажиллаж эхэлж байгаа. Тэгээд хамгийн гол нь бид нэр гишүүн эсвэл гэж шүү, ийм байх шүү, тийм байх шүү гэд одоо холбооныхоо бүх мэдээллүүдийг сургуулиудын нийгмийн ажилтнууд руу явуулдаг байгаа, хөргүүлдэг. Тийм болохоор тухайн нийгмийн ажилтан бас сургууль даяараа мэдээллийг хүргэх үү, эсвэл сургуулийн манлайлагч хийдэг хүүхдүүдэд мэдээллийг хүргээ тэр хүүхдүүдээ манай үйл ажиллагаанд оролцуулах уу гэдэг нь ерөнхийдөө бол сургуулийн нийгмийн ажилтнаас болох хамаарж байгаа асуудал байгаа. Тэгээд гол нь сургуулийн нийгмийн ажилтан ямар байвал тэгэл мэдэрх мэдэхгүй юм шиг. Тэгэхээр
Тийм. Энэ талаар ерөнхийдөө бол бүх мэдээллүүдийг сургуулийн нийгмийн ажилтнаас авах бол болно гэсэн. Ахаа. За. Тэгвэл та одоо энэ их одоо амжилттай хөөгтэй холбооны тэргүүн гэдэг чинь маш том одоо амжилт шүү дээ. Болно гэдэг чинь. Тийм учраас одоо тэр амжилтанд хүрэхийн тулд та юу хийж одоо ямар чадвараараа те бусдаас ямар илүү чадвараар илүү одоо давуу талаар те одоо ингээм амжилтанд хүрсэн бэ? За нийслэлийн хүүхдэд холбооны тэргүүн болоход бол би ер нь бол нэлийн их хугацааг бол зарцуулсан. Би 2018 оны 4 сард анх нийслэлийн хүүхдэд холбооны гишүүн болж элсэж орж исэн 9 дугаар ангида. Тэгээд тэрнээс цаашаага гишүүнээр маш идэвхтэй ажиллаж ирсэн. Тэгээд 2019 онд ерөнхийдөө бол нэлээд сайн ажиллаж агаад 2020 оноос нийслэлийн хүүхдэд холбооны нарийн бичгийн дараагаар ажилласан байгаа. Тэгээд удаагүй байжгаад нийслэлийн хүүхдэд холбооны тэргүүнээр бол сонгогдож ажиллаж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол бас миний нийслэлийн хүүхдэд холбооны тэргүүн болоход нөлөөсөн маш том хүчин зүйлсүүдийн нэг нь хэм бол ялцчгүй би нэг зүйлд маш тууштай явж чаддаг. Тийм учраас одоо нийслэлийн хүүхдэд холбоонд тууштайгаар итвхийлэн хичээж ажилласны үр дүн юм болов уу гэж үздэг. Тэгэхээр ер нь тууштай гэдэг зам чанар бол ер нь бүх зүйлийг яг амжилтанд хүрчтэй өөр шимийг авсаад яг хүргэдэг. Тэгэл 9 дугаар ангиасаа гэдэг чи одоо 12 дугаар анги хүртлээ тасралтгүй те ингээд хичээж яг зорьсон зорилготой л явж ингээд тэргүүн боллоо гэдэг бол маш том амжилт гэж санагдаж байна. За та тэгвэл юм өсвөр насны хүүхдүүдийг одоо ингээд ямар дадалтай байх хэрэгтэй гэж боддог вэ? Ер нь яг ийм дадалтай байвал ер нь хэрэгтэй байдаг шүү гэж та одоо өсвөр нас чинь барыг дуусч чинь 18 нас тэгээд ер нь тийж хандаж хэлэхэд ямар дадалтай өдөр тутмын те. Аха. Миний ажигласнаар харах юм бол ер нь бол өсвөр насны хүүхдүүд мэдээж төлөвшөөгүй байгаа хувь хүн байдаг. Тийм учраас өөрийгөө төлөвшүүлэхийн тулд бас нэлийн цаг зав зарцуулах хэрэгтэй юм болов уу гэж үздэг. Тийм учраас эхлээд цагийн менежментийг маш сайн хийж сурах хэрэгтэй. Энэ дээр мэдээж аав ээж нар нь туслах хэрэгтэй. Аав ээжтэйг илүү ойрхон байх хэрэгтэй. Дараагийнх нь гэх юм бол өөрийгөө таньж мэдгэд нэлийн сайн цаг зарцуулаач. Хэрвээ өөрийгөө таньж мэдгэд бэрхшээлтэй хүндрэлтэй байх юм бол хүмүүс чамайг яаж хардгийг одоо чиний хийж чаддаг хамгийн сайн зүйл чинь юу байдгийг нь эхлээд мэдчихвэл зүгээр байдаг. За одоо ингээд хүмүүс одоо жишээ нь чингүүнийг хараад за манай чингүүн чинь математикад сайн шүү ч юм уу эсвэл манай чингүүн чинь бүх багш нартай ингээд ижлэхэн айгуу сайн харилцаатай байдаг. Тийм учраас чингүүн ярианы чадвар сайтай юм байна да. Тийм учраас нэг хүмүүстэй харилцах чадвар сайтай дэж гэдэг юм уу. Тиймэрхүү байдлаар хүмүүс бол чамайг хараад дүгнсэн байдаг. Тийм учраас тэрийг нь бас мэдээд авчих юм бол өөрийгөө олоход илүү төхөн байдаг гэсэн үг. Тэгээд тэрнээс гадна ерөөхдөө өөрийгөө олохын тулд бас нэг арга зам маш олон зүйл хийж үзэх хэрэгтэй. Маш олон зүйл ингэж хийж үзээд явж явах замдаа өөртөө яг таалагдж байгаа юм болж нэг одоо бас тийм боломжтой байдаг гэсэн үг. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүд хэрэгтэй дадал зуршил гэх юм бол нэгдүгээр цагийн менежмент маш сайн байх хэрэгтэй. Өөрийнхөө цагийг аль болох тийм одоо сатааруулахгүйгээр үр бүтээлгүй өнгөрүүлэхгүй хичээх хэрэгтэй. Тэгээд цагаа одоо тухайн цагт хийж байгаа үйл ажиллагаануудаа маш чанаржуулах хэрэгтэй гэсэн үг. Чанартай амрах хэрэгтэй, чанартай хоол идэх хэрэгтэй, чанартай хичээлээ хийх хэрэгтэй. Ер нь л яг тийм зүйлийг чаддаг болтлоо сайн ингээд хийгээд сурчих юм бол тухайн хүүхдэд ер нь нэлээд хэрэгтэй гэж боддог та. Тийм яг цагаа те. За би яг энэ цагт хичээлээ, яг энэ цагтаа амраад тэгээд дахиад хичээлээ. Тэгэхгүй ингээл алхаал гээл. Тэг ингээл хоёрын хооронд цаг зав өнгөрдөг шүү дээ. За хичээлээ энэ амрыг жоохон хичээлээ хийжлээ. Амардаг ч юм уу гээл те. Ингээд цаг ингээд маш их ингээ алдаад байхгүйгээр ингээд цагаа яг төлөвлөө. За би яг тэдэн цаг хичээлээж чад амраад дахиад ингээ юм гээл маш зөв дадлаа гэж та. Тийм. За тэгвэл одоо ингээд нийслэлийн хүүхдийн ингээд холбооны тухай ингээд зөндөө ярьлаа. Одоо та яаж одоо ингээд манлайлагч нийслэлийн те шилдэг хүүхд болваа? Та яг ямар аюулс чадвараараа ингэж манлайлав? Ер нь бол манлайлагчийн ур чадварт бол зөндөө олон чадрууд хэрэг болдог. Тэгээд маш олон тийм чадруудын цогцсон нийлээд манлайлалын үр дүнд хүрэх гэж боддог. Миний хувьд болохоор хүнтэй нэгдүгürt аягүй сайн харилцаж сурсан болоо гэж үздэг. Хоёрдугаарт урлагийн орчинд өссөн манай аав маань өөрөө урлагийн хүн. Тийм учраас өөрийгөө нэлээд тийм нээх, задлах чадварыг ер нь бол аягүй сайн сурсан. Тэгээ дээрэс нь бас өөрөө маш олон зүйлийг туршиж үздэг, мэтгэлцдэг, илтгэдэг, загвар өмсдөг, загвараа зохион бүтээж өөрөө дэрийгээ оёод тэмцээний уралдаанд бол оролцох дуртай. Тэгээ дээрэс нь миний бас гайгүй сайн хийж чаддаг зүйлийн нэг бол бүжиглэх. Би 3 настайгаас эхэлж бүжиглж хийсэн. Хамгийн анхны нийт тань манай үжигч маань 50 шагналтай 3 наснаас эхэлсэн үү тий. Тэгэд одоо сая ингэ хэлсэн
Ингээд олон төрлийн юмыг хөгжүүлдэг гэсэн. Тэн дээр дизайнерын шагнал, тэгэл IQ, хичээл ном гэл бүх төрлийн бүр маш их шагналууд байсан урлаг. Ер нь урлаг бол хүнд бараг хамгийн их хэрэгтэй. Хүнийг яг төлөвшүүлж спорт урлаг хоёр бол хүнийг яг төлөвшүүлж чаддаг юм шиг надад санагддаг. Яг те ингээд төвчээртэй байх. Тийм. Ингээд таныг харахад бол ингээд бүх зөндөө л юм туршиж үзчихсэн байна. Тэгтээ бүр тэрэндээ бүгднгийнх нь яг ингээ үр шимийг авсаа те. Бүгдэн дээр нэм шагналтай үнэхээр одоо жинхэнэ манлайлагч хөөх чиг санагдаж байна. Баярлалаа. За тэгвэл та яаж юм гоё хүнтэй гоё харилцаж ярих чадвартай болсон гэд хэлсэн. Яг яаж тийм чадвартай болов? Ер нь бол харилцааны чадварын хамгийн гол суурь зүйлс нь эхлээд өөрийгөө ойлгуулж сурах гэдэг. Дараа нь өөрөө сонсож сурах байдаг. Тэгэхээр харилцаа гэдэг маань өөрөө болохоор эхлээд хүнд өгөх, буцаагаад тэр хүний мэдрэмжийг авах, тэгээ буцаагаад хүнд өгөх ч юм уу яг ийм харилцан үйлслийн юм дээр явагдчихийдэг ийм үйл ажиллагаа гэж байгаа. Тийм учраас эхлээд өөрийгөө ойлгуулж сурах хэрэгтэй. Өсвөр насны хүүхдүүд ялангуяа одоо ингээл намайг ойлгохгүй байна. Намайг одоо ингээ хэцүү байдалд байгааг хинж мэдэхгүй байна гэж бодоод идэг. Яг үнэндээ болохоор эхлээд өөрийгөө би ойлгуулж чадж байгаа болов гэдэг дээрээ фокуслах хэрэгтэй. Нөгөө талаас их юм бол нөгөө сонсох чадвар гэж байгаа. Сонсох чадвар нь болохоор яг тухайн хүнийг одоо ингээ зүгээр өөдөөс нь хараад ингээ суугаад ах биш. Нөгөө хүнийхээ яг юу мэдэрч байгааг нь нөгөө хүнийхээ оронд өөрийгөө тавьж үзэх хэрэгтэй. Тэгээ дээрээс нөгөөнийхээ ярьж байгааг ямар ч шүүмжлэлт сэтгэлгээгүйгээр сонсох хэрэгтэй. Ямар нэгэн шүүмжлэлт сэтгэлгээ ороод ирэх юм бол нөгөө хүний ярьж байгааг биш зөвхөн өөрийнхөө хүсснийг сонсох гээд байдаг. Тийм даа. Тийм одоо сөрөг талтай гэсэн үг. Тэгэхээр тийм учраас ер нь бол хүнтэй харилцаад нөгөө тухайн хүний нэлээд сайн мэдэрдэг болох нь нэлээд чухал гэсэн үг. Шүүмжлэл сэтгэлгээтэй гэхээр одоо зарим хүмүүс ингээл юм ярих гал тэгвэл гуйгаад байгаа юм шигтэй ингээл нэг тоохгүй байгаад байдаг. Тэр гэсэн үг одоо. Одоо жишээ нь ингээд чи надаа ямар нэгэн зүйлийн одоо зөвийг нь тайлбарлаж илаа гэж бодъё. Тэнгүүт би одоо тэр зүйлийг ямар нэгэн байдлаар санамсаргүй байдлаар одоо тэр зүйлийг муу гэж бодцсон. Тэнгүүт чи надад тэр зүйлийг та буруу ойлгоод байна. Энд чинь зөв шүү гэдгийг тайлбарлах гад ядаад тахад би нөгөө нэг шүүмжлэл сэтгэлгээ буюу нөгөө өөрийнхөө эн чинь мууштай гэдэг ямаараа блок хийж чинь гэсэн үг чамаг. Тэгэхээр чиний нөгөө нэг надад ойлгуулах гэдэг хэрэгтэй мэдээллүүд бүгд над руу ирэхгүй гэсэн үг. Нөгөө блок гэд ханны цаанаа ингээд урсаал явчихна гэсэн үг л дээ. Тэгээд бас те өөр талаас нас бүх юм хоёр талтай. Тийм бүх юм хоёр талтай байдаг учраас тэрийг бол яг мэтгэлцэн л яг хараадаг. Таас мэтгэлцэн дэвжсэн гэсэн. Мэтгэлцээний тухай яг тайлбарлаж өгөөч хүүхдүүдэд. Мэтгэлцэн болохоор аюу гоё тийм салбар гэж боддог. Би ерөөхдөө бол 9 дугаар ангиас эхлээд бас мэтгэлцэж эхэлсэн. Тэгээд яг мэтгэлцээний үеэр болохоор яг яадаг вэ гэхээр хоёр талаас маш их мэдлэг орж ирдэг. Маш их мэдлэг. Одоо ингээд няцаагч тал, нотлогч тал гэд хоёр тал байгаа. Тэнгүүд аливаа асуудлыг хоёр талаас нь харсан хүмүүс хоорондоо мэтгэлцэж байгаа байхгүй тэнд чинь. Тийм болохоор хоёр талаас тийм бүр автар мэдлэг орж ирдэг. Тийм учраас тэр нь маш гайхалтай. Мэтгэлцээний тэмцээнийг үзэхэд маш их зүйл мэдэж авдаг. Тэгээ дээрэс нь маш олон тийм том мохон хүрээний мэдлгүүдтэй болж авдаг. Тэгээ дээрэс нь юмыг хоёр талаас нь харах логик сэтгэлгээний чадвар бас нэлээд сайн хөгждөг гэж боддог. Та хамгийн том мэтгэлцэн та өөрөө явдаг хамгийн том оролцож ирсэн мэтгэлцэн чи ямар мэтгэлцэн байсан бэ? Юу нэг авраг байсан. За Монгол улсын мэтгэлцээний авраг шалгаруулах тэмцээн. Ямар сэдвээр яг эцсийнх нь одоо эцсийн шалгаруулалтанд яг энд өөр орсон гэдэг. Монгол улсын авраг шалгаруулах тэмцээнд болохоор яг нөгөө шагналт байранд бол ороогүй. Гэхдээ яг ингээд Монгол улсаас цугласан нийт одоо багуудын шилдэг 16 багт нь бол багтаж чадсан. Тэгээд хамгийн сүүлийн мэтгэлцэн болохоор тэр чин сэдвэн хүүхдийг хүчрхийлсэн хүнд цаазын ялаад нохын зөв үү гэдэг амар хүн сэдв байсан. Тэр сэдвийг ингээ хоёр талаас нь яриад буруу гэх юм ч хэцүү, зөв гэх юм ч хэцүү тийм аюу хэцүү сэдв байсан учраас тэрэн дээр бол нэлээд алдаж тоглосон гэж боддог. Тэгэхээр та яг аль нар орж ирсэн? Дэмжижсэн үү, дэмжиг байсан уу? Тэрийг цаазын ял оноох нь зөв гэдэг дээр яаж ирсэн? Тоглож ирсэн. Зөв гэдэг талаас нь одоо тухайн хүн чинь ингээд энэ хүнийг хохироочлоо штэ, энэ хүндээ цаазын ялыг өгчээ гэдэг байгаа байхгүй. Тийм талаас тоглож ирсэн. Тэгээд бас яг нөгөө талаас нь харах юм бол яг үндэ тэр чинь хүний амьд явах эрхийг зөрчиж байгаа асуудал болоод байгаа. Тэгээд дээрэс нь Монгол улс ч өөр нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн. Тийм болохоор цаазын ялыг буцаагаад нэвтрүүлчих юм бол Монгол улс одоо хүний эрх хэрэгчлөөг дэмждэг улс орн бижиж буцаад нэг алхам ухрах гэж байгаа хэрэг ч юм уу болж байгаа тиймэрхүү хүн дүнд асуудлууд бол зөндөө байдаг. Тэгэхээр яг ингээд мэтгэлцэг хүүхдүүдэд ингэж цуглуулж. За одоо цаазаар ахын зөвөө гэдэг нь одоо наашаа цуглаарай. Биш гэж бодож байгаа нийшээ цуглаарай гэдэг тэгдэггүй.
Тэгж Үгүй. Ер нь бол аливаа шийдлүүдийг бол нэг тэмцээнд ойролцоогоор нэг 5-аас 10 шийдлийг бол цаанаас нь тэмцээхлээс өмнө өгчдөг. Нэг 2-7 өдрийн хугацаанд ч юм уу бэлдэх хугацаа өгдөг. Багаар оролцсон нэ. Тийм, багаар 1 баг 3 хүнтэй. Тэгээд тухайн бэтгэлцээнийхаа шийдлүүдийг харж агаад хоёр талаас нь дандаа бэлтэнэ. Одоо жишээ нь саяны шийдлэлээр гэхэд няцах талаас нь нэг бэлтэнэ, нутгах талаас нь дахиад нэг бэлтэнэ гэсэн үг. Яагаад гэвэл тэмцээний үеэр шууд суглаад нөгөө талаас нь тоглолдог учраас. Тийм учраас бид нэр одоо няцах талаас нь бэлдсэн учраас няцах талаас нь тоглоё гэх ямар ч сонголт байхгүй гэсэн үг. Заавал хоёр талаас нь бэлдэх хэрэгтэй. Бид учраас ялтчих. Өөрөө за аль нь дээр орох вэ? Өөрөө хөдлөөр биш. Зүгээр тэр үеийнхаа яг бас тэ суглаагаараа л мэд. Тийм. Тэр бүр маш хоёр талаас нь бүр маш сайн бэлтгэж. Тэгээ хоёр талаас нь маш сайн хараад маш их бэлтгэж шаарддаг. Тэгэхээр бас мэтгэлцэн гэдэг бол бас бас тэгээд яг баримт тотлогоотой юм ярих хэрэгтэй гэдэг бах тий. Одоо ингээ өөрийнхөө үзэл бодлоор ерөөхдөө бол ярьж болохгүй. Яа гэх юм бол заавал баримт тотлогоотой судалгаан дээр үндэслэж эн чинь ийм биш дээ гэж нотолж гаргаж ирэх хэрэгтэй байдаг. Тийм учраас багийн ажиллагаа бас нэлээд шаарддаг. Тийм гоё тэмцээн болдог байгаа. Тэгэхээр мэтгэлцээний тэмцээнгээ шууд ингээ бас болд юм. Одоо ингээд за одоо бол тийм болох чинь эсвэл бас нийслэлийн хөгжлийн холбооноос яа тийм үү? Үгүй. Мэтгэлцээний тэмцээнүүд бол маш олон зохион байгуулагддаг. Отгон тэнгэр сургуулийн нэрэмжит мэтгэлцээний тэмцээн байгаа. Тэгээд бас нэг жил болгон өөртөө алсын хараач гэдэм үү? Эсвэл одоо Херценкагийн нэрэмжит тэмцээнүүд бас зөндөө болдог. Ер нь аль яг судлаад үзэх юм бол мэтгэлцээний тим группүүд гэж яддаг штеп. Facebook группүүд. Тэмдэр дээр бол зөндөө тим мэтгэлцээний тэмцээнүүдийн зар байдаг. Тэндээс хүүхдүүд мэдээлэл авч болно. Тэгэхээр яг мэтгэлцээ үзэлтэй бас олон мэдээлэлтэй. Аль талаас нь л их мэдээлэлтэй болж чаддаг. Та Монгол улсаа төлөөж ингээд одоо хүүхдийн эрхлэгч юм чи ингээд ойр оролцморлол руу яваа те ингээд бас хорол морлд ингээд оролцож ийсэн хорол зөвлөгөөнд. Юу сая болохоор 2020 оны 3 сард Нэгдсэн үндэсний байгууллагын шугамар тэгээ Нэгдсэн үндэсний байгууллагын хар тамхи гэмт хэрэгтэй тэмцэх газрын одоо өсвөрийн төлөөлөгчөөр сонгогдоод явсан байгаа хуралд явсан. Тэгээ тэр хурлын болохоор яг одоо тухайн орны ингээд өсвөр үеийн хүүхдүүдийн байр суурийг нь сонсоод тэгээд нэгдсэн том хурал руугаа хүүхдүүдийн дуу хоолойг гэсэн одоо ингээд шингээх зорилгоор тийм хурал болдог байгаа. Тэгээд тэнд яг Монгол улсаа төлөөлөөд Монгол улсын байр байдлыг танилцуулаад тэгээд Монгол улсад тулгамдж байгаа асуудлуудыг одоо шийдвэрлэхэд бусад орны туршлагаас бас судлах тиймэрхүү ажлууд бол нэлээд хийгдсэн. Тэгэхээр сэдвэн сая юу гэлээ яг сэдвэн хувьд гэх юм бол ерөөхдөө яг хар тамхи болон гэмт хэрэгээс одоо өсвөр үеийнхэн буюу хүүхдүүдийг одоо хамгаалах, хэрхэн хамгаалах вэ, хэрхэн урьдчилан сэргийлэх вэ гэдэг талаар хурлын юу бол сэдвэнэлээ өгсөн байна. Тэгвэл яаж яг тэрээс хамгаалах? Тэрс одоо тэг хурлаас сурсан мэдсний одоо бидэнд хуваалцаач. За, ер нь бол өсвөр үеийн хүүхдүүд яадаг вэ гэхээр яагаад буруу замаар ороод байна? Яагаад хар тамхи юм уу? Ямар нэгэн байдлаар муу туршилттай болоод байна? Тэгээд дээрэс нь яагаад гэмт хэрэгт ихээр холбогдоод байна гэдг нь өөрөө цагийн зарцуулалттай маш их холбоотой. Яг ингээд тухайн хүүхд ингээд цагаа зарцуулахгүй, цагаа зөв үр бүтээлтэд зарцуулахгүйгээр ингээд сул чөлөөтэй ямар нэгэн байдлаар одоо завтай байгаад ах юм бол ингээд ямар ч тийм хийх ажилгүй завтай байгаад ах юм бол тухайн хүүхд өөрөө одоо буруу зүйл рүү татагдаж орж эхэлдэг. Тийм учраас тэрнээс урьдчилан сэргийлэх хамгийн зөв арга зам бол өөрөө хүүхдийг завгүй байлгах арга юм аа. Завгүй байлгах гэдэг нь болохоор ингээд энэ тэнд ажил төрөл хийлгээд гэсэн үг биш шүү дээ. Гэрээ ажил хийлгээд мөнгө олгоё. Тийм биш. Тухайн хүүхдийн цагийг нь яаж үр бүтээлтэй өнгөрөх үү, тэр хүүхдийг яаж илүү хөгжүүлэх үү гэдэг тал дээр нь эцэгчүүд нь тэгээд тухайн хүүхд нас өөрөө санаа тавих хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр тухайн хүүхдийн цагийг нь ямар нэгэн дугуулсан секцэд явуулах юм уу, эсвэл ямар нэгэн одоо хичээлийн давталгааны хийлэгдэх ч юм уу те тухайн хүүхдийг одоо хөгжүүлэх талаас нь цагийг нь зөв зохистой зарцуулаад өгчих юм бол тухайн хүүхд маань өөрөө гэмт хэрэг болон муу зуршилт одоо автахгүйгээр ингээд хамгаалагдаад явах боломжтой гэсэн үг. Тийм учраас Монгол улсад одоо хүүхдийн тийм цагаа зөв боловсон өнгөрүүлэх газрууд бол мэдээж юм уу? Ер нь бол байгаа. Хүмүүс баг байхгүй. Тийм хүмүүс мэдээлэл аюу дутуу байдаг. Тэгээд хүүхдээ ордон байгаа, хүүхдээ урлан бүтээгдэв. Тэгээд мэдээж нөгөө хувийн хвшлийн зөндөө олон тийм хүүхдүүд хөгжүүлэх газрууд байгаа. Тийм дугуулна байдаг. Улсаас яадаг бол сайн. Тийм усаас бол хүүхдээ урлан бүтээгдэв үнэгүй бүх хүүхдүүдэд үлчээ. Бүх хүүхдэд үнэгүй. Тийм үнэгүй. Тэр мэдээллийг яг ямар хүн хүргэх бидэнд хүргэх хэлбэр. Тухайн байгууллага маань өөрөө хүргэх хэрэгтэй. Гэхдээ тэгэхээр яагаад баг хүргэх байхгүй л байгаа юм шиг байна. Харин тэгээд л байна л да. Надад хүрхгүй байгаад л байна гэдэг чинь тэгээд.
Тэгээд Тийм учраас хүүхдийг буруу зуршлаас ямар нэгэн муу зүйлээс сэргийлэх хамгийн зөв арга бол тухайн хүүхдийн цагийг нь л зөв зарцуулах. яг өөрийнх нь хүсэл сонирхлыг олуулаад тэгээд тэмийнхэнтэй одоо тэгэхээр одоо хүүхдэд бол ингээл гадаа гараал. Өө хичээлээсээ тарчаал шууд ингээл гадаа гараал ингээл тэнэл тэр явахаа тийм гоё төв мөвтэй газар масруудаар нь явж юмаал. Тийм тухайн хүүхд яад юу л нэг тийм төлөвлөгөөгүй хийх ажилгүй байгаа даа учраас өстө очивол зүгээр л байна. Орчингууд нь ээж аав нь байхгүй. Тэгээд яг очихоос нөгөө очих нь. Тийм учраас тухайн хүүхдтэй эцэгхийн санаа зовоод санаа тавиад нөгөө хүүхд маань ч гэсэн өөрийгөө сэргийлье гэх юм бол би ийм дугууланд явмаар байна. Би ийм зүйлийг турш үзмээр байна ингээд эцэгчүүд нь бас дугуулан секцүүдэд хамруулах боломжтой. Тэгээд дугуулан секцүүдэд хамруулснараа тухайн хүүхд маань өөрийнхөө хүсэл сонирхлыг ирээдүйн мэрэгчлээ бас ол. Тийм ирээдүйн мэрэгчлээ олох боломжийг бас бүрдүүл та. За тэгвэл мэрэгжил гэдэг юмыг хоёлаа ярив. Мэрэгжлийн үн яг яа сонгох хэрэгтэй байдаг вэ? Та мэрэгжлээ сонгосон уу? Би бол мэрэгжлээ сонгосон. Ямар мэрэгчлээ болно гэж асуусан байна. Яг өөрийнхөө бас ингээд чадруудыг харж чад олон улсын харилцаа дипломатч мэрэгчлэр би саяхан амар гоё хэрэгтэй нэг мэдээлэл сонсохгүй. Одоо ингээд айлын том хүүхэд дипломатч болов штэ. Жох юм. Ингээд загиндаг мэнтэй одоо тийм баддаг гэх юм да одоо бүгдийг нэгээд хүчтэй дүү болдог. Харин айлын дунд хүүхэд одоо ингээд дипломатч болол юм харилцах чадвар амар өндөр. Айлын бага хүүхэд одоо дипломатч болол арай багт нь маг жоохон тийм байдаг гэдэг. За тэгсэн чинь яагаад айлын том хүүхэд гээд баддаг вэ гэвэл нөө доор зөндөө олон дүүнертэй тэгээд дүүнэр нөгөө нэг ингээд бүгдийг ингээд загинж байгнаад яагаад ингэж байгаа гээл тэгэхэд айлын дунд бол яг дээр ахтай доороо дүүтэй ингээд яг хоёр дүүтэй ингээд харилцаж ингээд ярьдаг болохоор яг ярих чадвар баг бол тэгэл хамгийн ингээд сүүлдээсэн болохоор бүгдийн хайранд тэгээ жоохон ирэхтүү. Та айлын том уу баг уу? Би айлын том хүүхэд. Тэгэхээр юу өөрийгөө жоохон тэр талаас нь харж ирсэн үү? Жоохон би одоо тэргүүн болоод жоохон гişүүд мшүүдэд загинж байгаа. Яа таамш ингээд байна. Тэгэж ер нь аль тэгээд ямар нэгэн байдлаар үйл ажиллагааг явуулахын тулд нэг тийм юу байх хэвээр хүчтэй байх хэвээр. Гэхдээ учир зүггүй загнаад ахын чишин тэр чинь болохгүй шүү дээ мэдээж. Тийм учраас бас өөрийгөө тийм амар загинж зандардаг тийм дээрэнгүү гэж бол бодохгүй байна. За тэгвэл дахиад буцаа да мэрэгжил. За тэгвэл мэрэгчлээ яаж сонгох хэрэгтэй байд юм бэ? Тэрийг. За энэ л болохоор зөвхөн л миний л одоо юу гэх юм уу туршлага гэх юм уу. Би болохоор өөрийгөө нэлээд сайн таньж мэдгэд цаг зарцуулсан гэж боддог. Тэгээд ер нь бол өөрийгөө таньж мэдгэнд бол өнгөрснөө нэлээд сайн бодох хэрэгтэй болов уу гэж боддог. Би бага байхдаа яг ямар зан чанар гаргадаг байсан бэ ч юм уу. Ер нь бол би багаасаа ямар хөвгтэйсэн бэ? Тэгээ хүмүүс надад ингэж харьцаар би яг ямар хариулт үзүүлдэг вэ ч гэдэм үү те. Яг тэд нар дээрээ үндэслээд өөрийгөө за би нэг тиймэрхүү хүндээ гэд эхлээд өөрийгөө мэдчих хэрэгтэй. Өөрийгөө олж нээгээд те. Яг тэгээд тэгээд тэрнийхэн дараа болохоор за миний нэг иймэрхүү зан чанар тохирсон иймэрхүү зан чанар хэрэг болдог ийм ажлын бэр ажил яг мэрэгжил яг ямар ажил байна гэдгийг бас судлах хэрэгтэй. Тэгээд тухайн ажлаа бас цаашаа лавшруулж судлаад энэ ажлын бэр нийгмийн эрэлт хэрэгцээ нь ямар байна ч гэдэм үү те. Тэгээд ингээд сурах сургууль маань ямар байна ч гэдэм үү. Байна гэдэг. Тэгээд ингээд цаашаа лавшруулаад судлаад хахад ер нь бол тэг судал. Гол нь яг яах хэрэгтэй. Өөрөө одоо кафетэй ажлыг сонгох хэрэгтэй эсвэл цалин мөнгөтэй энэ ажлыг энэ тэр имийг хийгээс мэдчихвэл хэвээр мөнгөийг олох хэвээр олондоо эсвэл яг тэр ажлыг хийж байхдаа ажил бишээр гэдэг гой хүлээж авдаг те. Аль нь хэрэгтэй байвал ер нь юу гэж бодож байна? Ер нь бол аль болох хүн одоо ингээд ажил хийснийхэн төлөө ядрах ёсгүй гэж боддог. Яагаад гэвэл тухайн хүн өөрийнхөө нэгэн л хүн болоод төрсэн юм чинь тухайн хүн өөрийнхөө хүссэн зүйлийг ингэж хийж амьдрах хэвээр. Цалин баг гэдэг одоо өөрийнхөө хүсэжсэн юм а хийхээ болдог ч юм уу. Эсвэл цалин ихтэй гэд өөрийнхөө хүсэхгүй юм а хийдэг ч юм уу тийм байж ер нь бол болохгүй гэж боддог. Өөрийнхөө сонгосон хүсэж байгаа чиглэлээ аль болох нийгмийн эрэлтэд оруулаад тийм одоо хүчтэй тийм салбар болгохын төлөө явах хэрэгтэй гэж боддог та. За та одоо ингээд олон хурал те бас ингээд мэтгэлцээнд ороод тэгээс өөрийнхөө хүнтэй бас ингээд харилцах чадвартай гэж бас хэлсэн. Тэгээд яаж тэгвэл энэ харилцах, ярих те чадвараа ингээд хөгжүүлдэг вэ одоо? Яаж одоо ийм сайн болов? Ер нь бол би багасаа нэлээд яриа хөхтэйсэн. Яагаад хэр би айлын том хөхт. Тэгээд намайг дөнгөж ингээд төрөөд нэг настай
байхад ер нь бол дөнгөж хилд ороход бол манай ээж надтай ингээд ер нь бол байнга ярьдаг байсан гэж ээж маань хэлдэг. Тэгээ дээрэс нь манай ээж болохоор миний яг юу мэдэрч байгааг, миний яг юу хүсэж байгааг ямар ч тийм одоо шүмжлэх сэтгэлээ өөр сонсдог гэх юм уу. Манай ээж ерөөхдөө бол намайг маш сайн яриулдаг. Тэгээд яриулаад дуусныхаа үндсэн дээр миний одоо юу хэрэгтэй байгааг надад зөвлөдөг гэсэн үг. Тэр манай ээж бол маш сайн сонсогч. Тэгээд сонсогч аав ээжтэй хүүхдүүд маш сайн ярианы чадвар нь хөгжсөн байт юм болоо гэж боддог. Тэгэхээр нэгдүгürt ээж маань бол намайг нэлээд сайн дэмжиж ярихыг маань нэлээд сайн сонсдог. Нөгөө талаас манай аав маань өөрөө урлагийн учраас урлагийн орчинд би өссөн. Тэгээд ер нь бол урлагийн орчин бас өөрөө хүний нэлээд задлж өгдөг. Тэгээд хүнийг гадаад ертөнцтэй харилцахад бас нэлээд тийм төхөн болгож өгдөг учраас урлагийн ертөнцтэй ойрхон өссөн. Тэгээд дээрээс нь сонсдог сайн аав ээжтэй байсан үгэн дээр л хайрдаг болсон болоо гэж боддог. Ер нь ээж аав л те хүүхдээ наадах чинь буруу гэл жоохон юм яриад эхлэнгүүд нь ингээл нэг тоож моохгүй те. Тийм ядаргаатай наадах чинь буруу чи буруу ингээ наадах чинь буруу чи буруу зүйл яриад байна гэдэг хүүхд ингээ бас ярихаа ингээ хүсгээ байх бах те. Тийм мэдээж. Тийм тэгээд яг манай ээж бас амар гоё ингээл яриад яг найз шигээд яг ингээд цог явж байхдаа ингээл гэж яриад тэгээд бас гоё ярих чадвартай болно. Тийм тухайн хүүхд өөрийгөө илэрхийлэх боломжийг олгож байна гэдэг маань тухайн хүүхдийг бараг л дээд зэргээр харилж байна л гэсэн үг байгаа юм л да. Тэгэхээр яг яриад яг хүнтэй гол нас би бас ингээд бодож байгаа яаж ярих чадвараа хөгжүүлсэн бол яг төлтөө хараад өөрөөртөө яриад тэгжиж бас яа тийм болов. Тэгтээ хамгийн гол нас те хүнтэй харилцаж яах нь хамгийн бол за манай подкаст маань ер нь ихэвчлэн ингээд номын тухай ингээд ярилцдаг. Тэгээд одоо номын тухай ярилцахад манай спешиалист бол тэр хүн амжилтанд явсан бол ном их уншдаг бах те. Ер нь бол би ном сайн уншдаг. Жилдээ нэг 20-30 орчим номыг бол тогтмол уншдаг. Тэгээд 30-40 орчим ном уншиж исэн тохиолдлууд бас байдаг. Жил болгон ямар төрлийн ном дуртай? Би ер нь бол дандаа л уран зохиолын ном уншдаг. Тийм хувь хүний хөгжлийн ч юм уу, эдийн засгийн ч юм уу ном уншиж ер нь бол бараг л чаддаггүй. Ер нь бол уран зохиолын ном том романуудыг түүж уншдаг. За хамгийн дуртай роман. Хамгийн дуртай зохиол гэх юм бол Main Reading Зөрөх танчин бүсгүй гэдэг зохиол байдаг. Надад бүр юм дээр үеийн хэвлэлнэ гэхгүй. Бүр айгүй хучирсан ном. Тэгээд маш сонирхолтой. Ерөөсөө уудах завгүй уншдаг. Тэгээд дараагийн үйл явдлыг ямар ч тийм одоо таамаглах боломжгүй гэх юм уу? Маш сонирхолтой тийм зохиол. Тэгээд дүрслэлүүд нь бараг толгоончууд ингээд буугаад бит бараг мэдрэгддэг. Тийм амар хүчтэй дүрслэлүүдтэй. Айгүй тийм сайн ном. Та тэгвэл ингээд дүндээ хоолн жилд 30-аас 40 ном. Тийм. Би бараг одоо миний амьдралдаа уншсан ном 50. 2 жилдээ зүгээр намайг тэгвэл ном унших юм байна. Тэгвэл ном уншихыг бас хэрэгтэй гэж бодоод уншдаг байлгүй дээ. Тийм мэдээж хэрэгтэй. Танд одоо тэгвэл яг ном уншсны ачаараа юу ч ингэ өөрчлөгдөж одоо гэж сайжрав. Тийм. Би болохоор амар тийм юм ингээд амар төсөөлж бодох туртай юм байхгүй ургуулсан бодох туртай. Тэгээд яг ингээд уран зохиолын ном уншихаар тэр тусмаа маш сайн тийм төсөөлөн бодох чадвар сайжирдаг. Тэгээд дээрэс нь асуудлыг нэг тийм олон талаас нь харах боломжийг олгодог гэсэн үг. 3 дуурт гэх юм бол одоо өөрийнхөө хизээж одоо ингээд энгийн амьдралаар амьдарч байгаад мэдрэх боломжгүй, үзэх боломжгүй зүйлсийг ном хүнд олгож идэг учраас маш сонирхолтой тийм шинэ ертөнцөөр аялалдаг гэх юм уу. Тэгээ логик сэтгэлгээ сайн хөгжүүлнэ. Тэгээ мэдээч ингээд хүн төсөөлөд ингээд явчихж байгаа учраас ямар нэгэн байдлаар ямар тийм одоо нийгмийн асуудлуудыг шийдвэрлэхэд ч юм уу тий тухайн хүнийхээ харилцаж байгаа хүнийхээ сэтгэл зүйг одоо өөрөө одоо тэр хүнийхээ оронд тавьж мэдрэхэд нэлээд сайн тусалдаг. Одоо ингээд манай подкаст маань одоо өндөрлөх цаг маань их төхөж байна. Танд одоо бидний үеийн насны хүүхдүүдтэй зөвлөж одоо хэлэх юм байна уу? Одоо тий бидэнд одоо зөвлөө та нар одоо ийм байгаарай гэх тий тийм байгаач хэлээч. Танд одоо ингээд сүүлийн минутыг ингээд үлдээе. За миний хувьд гэх юм бол ингээд өнгөрсөн хугацаанд ойлгосон хамгийн чухал 2 зүйл байгаа. Ер нь бол өсвөр насны хүүхдүүд ер нь бол нэлийн тийм эмзэг үе нэдэг гэж ойлгодог. Тэгээ тийм учраас ингээд манай гэрийнхэн намайг ойлгохгүй байна, манай найзууд намайг ойлгохгүй байна гэдэг ер нь бол ингээд амар хэцүү байгаад идэг үе байдаг шүү дээ. Тийм тэгэхгүй тул тэгэхээр ер нь бол хүүхдүүд эхлээд өөрийгөө маш сайн ойлгуул сурах хэрэгтэй юм болов
гэж боддог. Яг үндэ ингээд дэмэг боттойгоор харахгүй амар ингээд хүндрүүлээд ботцсон. Ингээд толгойн дотор өөрөө бүр ингээд драма тоглосон, өөрөө гол дүртэн тоглосон дээ. Нэг л их зовоод байгаа юм тий яваад идэг. Яг үндэ болохоор боттоор харах юм бол нэг тийм хүнд асуудлууд бол биш байдаг. Бүхэл хүмүүст тэр асуудал тохиолдож исэн зүйл бол байдаг. Тийм учраас эхлээд ямар ч байсан өөрийгөө бусдад энэ хүн намайг ойлгохгүй гэхээс илүүтэйгээр би өөрөө энэ хүнд өөрийгөө ойлгуулж чадж байгаа байлгүй гэдэг дээр эхлээд фокуслах хэрэгтэй. Тэгээд нөгөө хүндээ өөрийгөө ойлгуулах талаас нь айлуулах өөрийгөө эвтэйхэн байх талаас нь тэгээ өөрийнхөө мэдрэмжүүдийг яг чин шударгаар үннээр илэрхийлэх талаас нь хандуулах зүгээр. Тэгээ хоёрдугаарт нь зөвлөд юм бол өөрөө маш сайн сонсож сураасаа гэж хүсэж байна. Ингээд сонсно гэдэг маань болохоор ингээд үүдээс нь зүгээр ингээд хараа суугаад байх биш. Ингээд тухайн хүнийхээ оронд өөрийгөө тавьж үзэх хэрэгтэй. Ингээд тухайн хүн маань юу мэдэрч ин тэр хүн надад юу хэлэх гээд байна гэдгийг нас одоо ойлгох хэрэгтэй. Тэгээ дээрэс нь ямар ч шүмжлэл сэтгэлгээгүйгээр сонсож сураасаа гэж хүсэж байгаа. Шүмжлэл сэтгэлгээгүйгээр сонсснороо тухайн хүнийхээ бас мэдрэмжийг 100% ойлгох боломжтой байдаг. Тэгээ дээрэс нь сонсох чадвараа ингээд сайн хөгжүүлснээрээ тухайн хүний туршлагаас бас судлаад тэгээд өөрийнхөө амьдралд ямар нэгэн байдлаар баг цаг гэхгүй алдаа гарахгүйгээр тэгээд дээрэс нь бас цаг хэмнэх боломжийг олгож идэг ийм чухал чадвар байгаа. Тийм учраас нэгдүгээрт өөрийгөө ойлгуулах тал дээр анхаараарай гэж зөвлөмөр байна. Тэгээд хоёр дахьт нь хэм бол сайн сонсож сураасаа гэж зөвлөх байна. Ер нь яг өсвөр насны хүүхдүүдэд яг л яг том болох гал те бүгд ингээл жоохон юм ингээл намайг хинч ойлгохгүй байна. Гэл те ингээл жоохон уурдтай болчихлоо. Ээж аав ч гэсэн хүүхд маань одоо яагаад байгаа юм бэ гэл хүмүүс ингээ яг гайхдаг үе. Байдаг. Үнэхээр Чингүнс подкастын маань зорилго хэрэгтэй хамттай ярилцъя гэдэг маань үнэхээр хэрэгтэй хамттай хоёлаа ярилцаж чадлаа. Үнэхээр гоё подкаст болсон юм шиг надад санагдаж байна. Тэгээд бидэнтэй хамт байсан үзэгч хүүхдүүд тэгээд үжин ихчтэй маш их баярлалаа. Тэгээд Чингүнс хүүхдийн подкаст маань энэ үрээд өндөрлөж байна. За баяртай хүүхдүүдээ.